Сайн байцгаана уу? Та бүхний өдний амгалан алдахыяа. Өнөөдөр 6 сарын 11-ний цаг гараг. Улам жилдээгөө та бүхэнд өдний мэдээг хүргэж байна. Яг одоо Вашингтон ДС-ийн хотод өдний 12 цаг 30 минут өнгөрч байгаа. За ингээд өнөөдөр 12 цаг 30 минутын байдлаар Америк нэгдсэн улсад COVID-19-ийн тохиолдол 1 сая 982 336 хүрсэн байгаа бол энэхүү одоо гамших тахлын улмаас Авинцэн хүмүүсийн тоо 112,093 хүрээд байна. За ингээд Америк нэгдсэн улсад олон нийтийг хамарсан эсэргүүцлийн жагсаал тэмцлийн одоо хурц хэлбэр одоо намжиж байгаа. Энэ цаг үед одоо буцаад COVID-19-ийн одоо тахлын тухай ярьж эхэлж байна. За ингээд таа бүхэн хэрвээ санаж байгаа бол COVID-19 одоо тахлын эхний давалгаар намжсны дараагаар магадгүй хоёр дахь давалгаа зайлшгүй болж болзошгүй гэдэг анхааруулгыг мэрэгжлийн хүмүүс удаа дараа өгчээс юм а. Тэгвэл өнөө өглөө гарч байгаа мэдээлэлээр одоо мэрэгжлийн хүмүүсийн санааг зовоосон ийм ос тоо баримтууд гарч эхэллээ. Ингээд өнөө өглөө гарч байгаа мэдээлэлээс үзэх юм бол одоо COVID-19-ийн тохиолдол харьцангуй одоо буурч байгаа гэсэн хандлагатай нийт 24 мужийн улс байгаа бол яг харин эсэргээрээ COVID-19-ийн өвчлөлийн тоо одоо өсөх хандлагатай нийт 19 мужийн одоо бүртгэгдээд байгаа юм аа. За эдгээр 19 мужаас одоо хамгийн анхаарал татж байгаа халуун цэг бол яг харахгүй Аризона мужийн улс болоод байна. Ингээд Аризона мужийн улсаас сүүлийн одоо хэд хоног өвчлөлийн тоо асар хурдтай нэмэгдэж байгаа. Улмаар одоо эмнэлгийн ор ашиглалтын тоо огцом өссөн. Нэг ялангуяа эрчим дэмжлэгээний одоо тасгийн орны одоо багтаамд нийт 78% өрсөн гэсэн ийм одоо мэдрэлийн хүмүүсийн санааг зовоосон одоо тоо баримт гарч ирлээ. За ингээд өнгөрсөн одоо сая нэг дэх өдөр ихэд энэхүү эрчим дэмжлэгээний тасгийн орны ашиглалт нийт 76% хүрсэн учраас одоо мужийн захирагч эмнэлгүүдийн болон эрүүл мэндийн байгууллагын удирдлагад санамж анхааруулга гаргасан юм мэдээлэл гаргалаа. За ингээд энэ санамжид одоо дурдсанаар эрүүл мэндийн эмнэлгийн байгууллагууд шаардлагагүй одоо орны ашиглалтыг багасгах. За ингээд төлөвлөгөө тахалгаануудыг одоо шаардлагатай эсгээс нь хамаарч улмаар он шаардлагагүй хаалгаануудыг цослох хүртэл арга хэмжээ авахыг зөвлөмж болгоод байгаа юм аа. За ингээд энэ дашрын дотоод Аризона мужийн улс өвчтийн тоогоор харьцангуй бага буюу одоо Иренбэрн жигсаах юм бол Америк нэгдсэн улсын мужууд дотроос дээрээсээ 20 дугаар бичигдэж байсан. За ингээд өнөөдрийн байдлаар Аризона мужийн улсад COVID-19-ийн тохиолдол 28,296 нас орсон хүмүүсийн тоо 1076 хүрээд байгаа юм байна. За тэгвэл Америк нэгдсэн улсад өвчтөний тоогоор 2 дугаар бичигдэж байсан Нью Жерси муж за COVID-19-ийн тохиолдол буурч байгаа гэсэн одоо мужуудын тоонд орсон байгаа. За ингээд нэгэнт одоо өвчтөний тоо өртөвтэй буурч байгаа учраас өчигдөр мужийн захирагч шийдвэр гаргаж Улмаар stay home гэдэг одоо захирамжийг хүчингү болгож байгаагаа зарлаад байна. За ингээд дашин дөртхөд New Jersey мужи бол өвчлөлийн тоор Америк нэгдсэн улсад 2 дугаар бичигдэж байгаа мужи хэвээрээ байгаа. За өнөөдрийн байдлаар 164,796 COVID-19-ийн тохиолдол бүртгэгдсэн. Нас орсон хүмүүсийн тоо 12,300 хүрээд байгаа юм аа. За ингээд энэ хооронд одоо өвчлөлийн тоогоор Америк нэгдсэн улсын мужиудаас 3 дугаар бичигдэж байгаа Калифорниа мужи улсын захирчаас мөн одоо анхааруулга гаргалаа. За ингээд Калифорниа мужийн улс дээр болон нэг ядангийн Лос Анжелес хотод сүүлийн хэд хоног олон нийтийг хамарсан олон мянган хүн оролцсон одоо жагсаал тэмцэл болсон. За үүнтэй холбоотойгоор мужийн захирагчаас эдгээр жагсаал тэмцэлд оролцсон хүмүүс нэн шаардлагатай одоо COVID-19-ийн шинжилгээ өгөх. Зулмаар эдгээр хүмүүс одоо гэртээ байж өвчтний шин тэмдэг илэрч магадгүй ажиглалт хийхийг одоо санаулсан ийм одоо анхааруулга гаргаад байгаа юм аа. За ингээд өнөөдрийн байдлаар Калифорниа мужийн улсад нийтдээ 137,000 гаруй хүн одоо COVID-19-оор онцлогдсон. Нас орсон хүмүүсэнд 4,752 хүрээд байгаа юм аа. За ингээд үүний дараагаар одоо манай оршин суугаа Вирджиния мужийн захирагч өчигдөр хэвлэлийн багруул хийлээ. За ингээд хэвлэлийн багруулгийн үеэр одоо Вирджиния мужид яар одоо эдийн засгийн буцаан сэргээх 3 үе шаттай алхам хэрэгжиж байгаа. Улмаар одоо энэ 3 үе шатанд төрийн өмчийн болон хувийн өмчийн сургуулиудыг хэрхэн яаж буцаан одоо хэвийн үйл ажиллагаанд оруулах вэ гэдэг мужийн захирагчийн одоо төлөвлөгөө танилцууллаа. Та бүхэн мэдж байгаачлан Вирджиния мужийн улс айлын одоо phase 1 шатанд шилжсэн, зарим хэсэг нь одоо phase 2 алхамд шилжээд байгаа юм аа. За ингээд мужийн захирагчийн захирамжинд дурдсанаар одоо phase 1 шатанд байгаа хот дүүргүүд 100% онлайн сургалт явуулах болвол phase 2 шатанд байгаа хот мужуудын сургуулийн дүүргүүд 1-3 дугаар ангийн тусгай боловсруулалтын сурагчид болон Англи хэл суралцаж байгаа сурагчдыг одоо танхимын сургалтанд хамруулахыг зөвшөөрлөө.
За ингээд фейс 3 шатанд чилдсэн нөхцөл сургуулиуд одоо халдвар гүйцэтгэлд social distance нөхцөлийг маш сайн хангасан нөхцөлд танхимын сургуулийн сэргээх одоо ийм боломжтой болж байгаа юм байна. За энэ нь бол мужийн захирагчийн зүгээс гаргаж байгаа захирамж удирдамж. Тийм учраас сургуулийн дүүргүүдэд дээрх журмын хүрээнд одоо өөрсдийн орон нутгийн нөхцөл байдлаа уялдсан ийм дотоод журам одоо баталж мөрдүүлэхийг орон нутгийн одоо сургуулийн дүүргүүдийн удирдлагуудад үүрэг олголоо. За ийхүү коронавирусын одоо аюул ард биш урд байгаа энэ нөхцөлд одоо энэхүү коронавирусын эсрэг вакцин гаргаж авах ажил ямар шатандаа байна вэ гэдэг ийм одоо асуулт олон нийтийн анхаарлын төвд байна. За ингээд өнөөдрийн байдлаар нийтдээ дэлхийд яг нийтдээ 125 одоо вакцины туршилт эрдэм шинжилгээний ажил хийгдэж байна. За ингээд эдгээрээс одоо туршилтын 1 2 дугаар шатанд байгаа тос бүр 7 одоо вакцины кандидат байгаа олвол за ингээд вакцин гаргаж авах энэхүү одоо өрсөлдөөний хамгийн түрүү үгнэнд явж байгаа улмаар клиникийн туршилтын одоо 3 дугаар шатсан шилжсэн вакцин бол Английн Оксфордын их сургууль болон одоо AstraZeneca компани хамтран бүтээж байгаа AZD1222 нэршилтэй одоо вакцин байгаа маа. За ингээд энэ вакцины туршилт одоогоор 2 3 дугаар шатанд үргэлжилж байгаа. За ингээд өнөөдрийн байдлаар энэ вакцины туршилтанд одоо Их Британий 10260 орчим хүн одоо хамрагдсан байгаа юм байна. За тэгвэл энэ өршөлтөний одоо 2 дугаар байр нь боيو одоо клиникийн 2 дугаар шатанд шилжүүл байгаа компаниудаас одоо өнгөлж байгаа 2 компани байгаа. За нэгдүгээр нь одоо Америк нэгдсэн улсын Moderna компани бүтээж байгаа вакцин байгаа бол за үүний дараагаараа Хятад улсын Biotechnology Institute болон одоо CanSino гэх компани хамтран бүтээж байгаа вакцин одоо тос бүр 2 дугаар байр нь бичигдэж байгаа маа. За ингээд хэдийгээр вакцин гаргаж авах эрдэм шинжилгээний болон туршилтын ажилд зарим ахиц гарч байгаа боловч одоо практик дээр 100% ашиглаж болох үед одоо вакцин гаргаж авах хүртэл чамгүй урт удаан хугацаа шаардлагатай гэдгийг мэдрэлийн хүмүүс анхааруулж байгаа маа. За ингээд энэ хүн мэдээг бэлдээ сууж явах энэ цаг үед Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийн танхимын байнгын хороон дээр Америкийн нэгдсэн улсад одоо айс өнгөний өнгөөр ялгарлан гадуурхах байдал улмаар цагдаа нарын хүч одоо хэтрүүлэн ашиглах нөхцөл байдлын тухай конгрессийн одоо сонсгол болж байна. За ингээд энэ сонсгол дээр өчигдөр одоо ажил явуулт нь өнгөрсөн талигачийн одоо ахын нэрж мэдүүлэг өгж байгаа. За энэ тухай хэвлүүлэгт өнөөдөр онцлон мэдээлж байгаа маа. За ингээд цаг гаргийн мэдээг өндрүүлж байна. За ингээд манай сувгийг одоо санхүүгийн хувьд спонсорлог гишүүдийн та одоо олширсаар байгаа. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн ивент гэж байгаа гишүүд бол Сэлэнг Ядам Сүрэн, Цвэн Ханд Сандаг, Баяра Ган Төмөр, Билэг Орших Жаргал, Ган Тулаг, Бат Жаргал. Та бүхэндээ нийт үзэгчдийн өмнөөс баярлалаа. Та бүхний шууд дэмжлэгтэйгээр манай өдөр тутмын мэдээ Монгол төмөнд хүрдэг юм аа. За ингээд өнөөдрийн мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзах хүртэл Трэйстэй.